За энэ асуултанд хариулна. Эм гэж юу вэ? За тэдгээр гаргаж ирээд асуултанд хариулаарай. За асуултанд хариулсан бол одоо багшийнхаа өгсөн эмний тодорхойлтыг уншия. Өвчнийг эмчлэх, урьдчилан сэргийлэх зорилттой эмчилгээний үр нөлөө нь судалгаагаар бүрэн нотлогдсон тусгай орц найрлагын дагуу үйлдвэрлэсэн бэлтгэлийг эм гэнэ. За бичээд аваарай миний хүүхдүүд. За дараагийн асуултыг. За эмийн зохистой хэрэглээ гэж юу вэ? За миний хүүхдүүд асуултаа бичээд хариулаарай. Асуултаа бичээд тэдгээр бичсэн бол одоо хариулна. Эмийн зохистой хэрэглэж буюу чиний бодлоор юу ингэж. За одоо багшийнхаа бичсэнтэй тулгана. За өвчнөд тохирсон эмийг зөв сонгон тохирсон тунгаар зааврын дагуу за эмийг хэрэглэх аргаас нь хамааруулан хоёр ангилдаг. За нэгдүгээрт нь дотуур, хоёрдугаарт нь гадуур гэж ангилдаг. За дотуурд нь уух, тарих, гадуурд нь тусаах, цацах, шавших, угаах гэсэн аргуудыг тааг. За авчид ав. За цөмөрөө дасгал хийцгээе. Доорх эмийн хэлбэрүүдийг тодорхойлж харгалзах нүхэнд нь нөхөж бичнэ гэж. За нэгдүгээрх нь болохоор ямар юм бэ? За зөөлөн юм байна. Хоёр дахь нь ямар юм бэ? Хатуу юм байна. Гуравт нь ямар юм бэ? Шингэн юм байна. За энэ нэгдүгээрт нь ямар юм бэ? Нүгдэд хараарай. Шингэн юм байна. За хоёр дахь нь хараарай. Зөөлөн юм байна. Гурав дахь нь хараарай. Хатуу юм байна. За эмийг хугацаа дууссан эмийг одоо нүхэнд буулж устгана. Тэгэхгүй хогийн савнд хайж болохгүй. Заавал нүг ухчихж тэрэнд болж яах. За ихэнх эмийг хоолны дараа ууна. За 8-д нь тогтмол цагт уух. Цагаа одоо баримталж тухайн зааврын дагуу цаг бичсэн байгаа. Тэр зааврын дагуу цагаад баримталж байна. За 9-дүгээрт нь бага насны хүүхдийг харж байлгаж болно. Бага насны хүүхдийг харж байлгаж болохгүй их бага янз бүрийн эмгээр уугаад одоо тэр нэм биш болж болох магадлал их өндөр байдаг. Тийм учраас заавал аав ээж ах эгч нь харж иж болгоно. За эмийг зориултын газраас авна. Эм зориултын одоо баталгаатай эмийн сангуудаас байна. За цөмөрийн тохиолдлыг шинжилье. Бат ханиад хурж хэмжээгээр халуурав. Ээж нь хүүдээ эмийн сангаас эм авч өгөв. Бат авч ирсэн эмийг уугаад халуун нь буусан боловч 4 цагийн дараа биеэр нь улаан эм турж бөөлжсөн хурж дахин халуурав. Ээж нь сандарч аргаа баран 103-т дуудлага өгөө. За нэгдүгээрт нь батын ээж эм худалдаж явахдаа ямар алдаа гаргасан бэ гэж. Мэдээж ойлгомжтой юм. Нөгөө онц сар баглаа буудлыг харсан уу? Тэгээд эмчийн бичиг байсан уу? Тэгэхээр эмчид үзүүлж юм авна шүү дээ. Тэгэхээр шууд дур мэдэн гарч авсан байна шүү дээ. За хоёрт нь батын бид ямар шинжлэн дэглэрвэ? За халуурсан, биеэр нь улаан эм туурна, бөөлжс хүрсэн. Энэ нь яагаад хүрсэн бэ гэхээр нөгөө эмчийн бичиггүй. Тэгээд нөгөө эм нь харшилсан тийм ээ. Тийм нөгөө харшил өгж байгаа учраас янз өөр шинж тэмдэг хэлсэн байна тийм ээ. За гурав нь бүгдээрээ батын ээжид зориулж эм худалдан авах зөвлөмж зохио байна. За асуултаа бичээд аваарай. За энийг тэгээ дараагийн энэ дээр гэртээ бас хийгээд ирээрэй. За гэрийн даалгавар. Сургуульчгийн 51-р хуудасны дасгал 1-4-ийг хийж ирнэ. Анхаарал тавьсанд баярлалаа.